Сайн байцгаана уу? За, өнөөдрийн влогоор хоёулаа юу хийж байгаа лээ? Аа, гэрийн тур гэж. Та нартайгаа өнөөдөр ямар ч хэсэг гэрээрээ бүгдээрээ зочлоё. Тэгээд бүгдээрээ нэг гэр бүл болоод 4 сар болсон. Тэгээд тэрнээс хойш та нарыг ерөөсөө гэртээ харуулад байсан мөртлөө яг зочлуулаагүй юм байна лээ. Тэгээд энэ влогоороо бас үзэгчдийн хүсэлтээр гэрийн одоо home tour хийх гэж байна. Tour, tower, tour. So bright out here. Let's go inside. Гадаа аймар нартай нүд анивчаад байна. За, татгшаа орцгооё хэдүүлээ. Гадаа өнөөдөр аюу салхитай нартай өдөр байна. За, одоо хэдүүлээ тэгээ сайхан манайхаа арч чачиж өгнө. Тэгээ бид хоёр болохоор энэ чочныхаа юу хувцсныхаа шүүгэнүүд дандаа энэ юуны little tree гэдэг энэ юуны үнэртүүлэгчүүдийг ингээ өлгөө тавьчихдаг. Аягүй амар хувцсанд гоё үнэр шингээд үнэр нь аягүй гоё шингэнсэн гоё юм байна лээ. Брэнд аягүй дуртай. Брэндингийн хувцсанд нь тийм энэ харандаа брэнд аягүй дуртай хувцсанд нь өлгөчдөг. Бид хоёр охиныхоо өрөө мөрөөнд болохоор ягаан жимсний үнэртэйг нь өлгөчдөг. Чочдын өрөөнд болохоор хувцсны шүүгэнд болохоор нэг өлгөөд ямар ч байсан орж ирсэн хүн болгон ямар үнэртэй байна гэж аягүй их сонирхож асуудаг. Энэ машинд өлгөдөг юм өлгөөд байгаа юм гэнэ. Аягүй машин заавал өлгөх албагүй хувцсны шүүгэнд ч гэсэн өлгөчж болдог юм байлээ шүү манайхаан. За, тэгээ гаднаасаа шууд орж ирэхээр энэ юу вэ? Манай Брентний хийсэн ширээ. Манай Брентон түрүү жил завтай байхдаа. Oh yeah. Ширээ барьдаг хүн болоод, би буддаг хүн болоод болохоор нэг юм ширээ хийсэн. Бид хоёр өөр одоо энэ үүдэнд үзүүлчих юм яах вэ? Бид хоёрын хамгийн дуртай хэсэг нь том гэрэл. Гэрлэндээ аягүй дуртай би. Тэгээд ийшээ харахаар манай зочдын байны өрөө. Брент ороо харуулаарай. Брент манай камерамен болж байгаа. Oh yeah. Camera. There's our sink. Тийм шиг. And бараанд жарлан. Жарлан. Тэгээд нарийн цас. Аа, тэгээд хот. Тэгээд бол. Аа, тайван. Тэгээ ард нь байгаа дуртай тайзан. Чи ард нь байгаа миний дуртай юмыг харуулаа. Миний байны өрөөний ганц гоё чимэг нь юу вэ гэхээр энэ байхгүй. Энэ тэл. Манай хадам ээж бид хоёрыг нөгөө нэг юу бид хоёр нэг Christmas-ээр үлж исэн гоё нарны хэлбэртэй. Юу гэ. Миний үүдний яс гэсэн хамгийн дуртай юм байна. Цэцэгэндээ би аягүй дуртай. Бид хоёрын хамгийн анхны яг өөртөө авч байгаа байр болохоор бид хоёр бөөн баяр болж гэрээ бүр нэг дөнгөж нүүж орчоод аймар юу болж исэн. Чимэж явж исэн. Тэгээд ийшээ дээшээ гараад манай унтлагын өрөөнүүд байгаа. Шатаараа дээшээ гарахаар. Бас шатны хэсгээс хамгийн дуртай юм манай гэрэл. Оо, энэ гэрэл. Энэ гэрэлэнд аягүй дуртай. Тийм. Би бас та нартаа нөө санаа өгөх гээд ингээд юмнуудаа бас тэдийтэй харуулж байгаа шүү. Хэрвээ Монголдо байшин барих гэж байгаа хүмүүс ивэл. За, тэгээд ийшээ манай чочны өрөө бид хоёр шат маань өндөр учраас нөө айлын жоохон хүүхдүүдийг хардаг. Бас манай грант маань жоохон байсан учраас бид хоёр ийм юу хийсэн. Хүүхдийн хамгаалалтай юу хашаа. Тэгээ нөгөө энгийн хашаа чинь нэг юм цагаан байдаг штэ. Тэгээ энэ болохоор аягүй гоё юм аягүй гоё хүүхдийн хашаа гэж хэлэхээр бас аягүй дажгүй өмнө өмнө аягүй хөөрхөн харагдаад. Тэгээ би нэг Amazon дээрээс авч ирсэн. За, тэрнээсээ чочны өрөөдөө гараад. Тэгээ манайдаас хүмүүс аягүй хөшгийн маань асуудаг. Би энэ хөшгөнүүдийг JC Penney-гээс авч ирсэн энэ цэнхэр хөшгөнүүдээ. Тэгээд заримдаа нөгөө бүх хүмүүсийн асуусан юмд хариулж чаддаггүй. Тэгээ яг нөгөө гэрээ эзэгтэй нар сонирхоод асуудаг. Тэгээд давхар бас нөгөө нэг асуусан юмнуудыг би юу яагаад явъя гэж бодоод байгаа байхгүй юу? Гэрээ харуулангаа хариулаад явъя гэж бодоод байгаа. За, тэгээд одоо ямар сонин юм бэ? Ингэж ийм шиг хийх чинь ерөөсөө аягүй юу юм бэ те? It's fine. You look so cute. Аа, тийм, бас бид хоёрын чочноор бид хоёр нөгөө нэг юу ер нь байшин авбал ийм тааз нэг өндөр хараа таазаа ингээд харуулаарай. Ийм өндөр таазтай дээрээс нь дээр ийм юуны гэрэлтэй skylight. Тэгээ шууд нарны гэрэл орж ирдэг. Ийм байх аягүй гоё юм билээ. Тэгээ цонх нь болохоор ерөөсөө хагардаггүй аягүй сайн цонх гэсэн те. Шилэн аягүй сайн хийждэг юм билээ. Ямар ч мөндөр зөндөр юм болоход хагарахгүй. Тэгээ бид хоёр ийм том том цонхнуудад аягүй дуртай. Тэгээд ийм юутай Америкчууд ингээд нөгөө нэг дандаа ийм галтай байдаг. Тэр нь чочны хороондоо ийм галтай. Гал нь болохоор ийм дандаа электрик тогоор ажилладаг. Нөгөө ханах унтраац юм хараа. Nope. Галнууд ингээд тогоор ажиллаад очт юм байлээ. Тэгээд яг ингээд галны хэсэг ингээд аягүй хөөрхөн чулуун молгоор ингээд чимээд хийсэн. Бид хоёр бас яг ингээд орж ирээд хардаг энэ хэсэгтээ аягүй дуртай. Тэгээд өөр одоо тийшээ эргээд миний хамгийн бас нөгөө харах аягүй дуртай. Миний 5 цагийн хөдөлмөр би энэ ханны зургнуудыг хийх гэж манай ард амьдардаг хөөрхөн найз маань надтай хамт энэ ханыг 5 цаг хийсэн. Ийм том цулгаан ханаа юу хийхээ сайн мэдэхгүй. Тэгээд энэ Америкт нөгөө хуучин юм дэлгүүрүүд байдаг байхгүй Goodwill энэ тэр гээд. Тэгээд би тэндээс ийм юунуудыг авч агаад ийм жаазнууд барьдахгүй юм уу? Яриа ч сонсохгүй юу? It's gonna be fine, I think. Тийм. Ямар ч байсан ийм Goodwill-ээс иймэрхүү жаазууд аваад бид нар ингээ бүгд аймар царай муутай дээр үеийн нөгөө улбар шар мар өнгөтэй тэднүүсээ бүгдийг ингээ будаад юмнуудтайгаа хослуулаад будаад янзлаад ингээ гэр бүлийн ийм ханын зураг хийвэл аягүй хөөрхөн юм байл шүү. Тэгээд ийм юм юмтай холиод үсэг мүсэг янз бүрийн цэцэг мэцэг янз бүрийн юмтай холиод тэгээд энэ талын маань болохоор цулгуй аваад харан зөө хажууд нэр цулгуй бас ингээ олон эрээжилсэн юм байж байснаас тэгээд энэ суудаг юм маань манай Брентон бас хийж өгсөн надаа. Oh yeah. Тэгээд би будсан. Би дандаа будах ажлыг хийдэг, Брентон дандаа хийх юм хийдэг. За тэгээд ийшээ. Тэгээ миний хийсэн ширээ байна. Тэгээ бас сандалтай. Манай Брентон ширээ санал хийсэн. Энийг та өөртөө яас. Тэгээ ямар ч байсан хоол иддэг хэсэг нь ингээд энэ ч нэ. Яг гал тогооныхоо хажууд байрладаг. Одоо гэхдээ Монголд зөндөө олон гоё байрнууд яг юм Америк стандартаар яадаг болсон гэж таараа. Байр маараа бол дандаа юм өмнөд онгорхой. Онгорхой. Гал тогоо нэг юм л юм дөө. Гал тогоонд одоо юу ч ярих вэ? Гал тогоо. Харин. Хоолоо идэх газар. Манай ээжийн хоолоо идэх газар. Ээж ирснээс хойш энэ гал тогоо гэр ээжийн гал тогоо болсон. Аа тийм эндээ нэг хөөрхөн ийм суудаг хэсэгтэй суугаад хичээлээ хийх ч юм уу жоохон том болсон хүмүүс нь эндээс аваад компьютертэй хичээлээ. Ями. Яа, чи намайг ингээ наалаад явах юм уу? Аа? За, бид гараад дараагийнх юм ярина. За, юу ярих вэ? Хэл хаана зогслоо сая? Энд. А, энд зогсон тий? Аха. За. Яа, би ингээл за гэж ярихаар аягүй уйтгартай яриад байна. Хараа. За. Чи намайг нэг жоохон хөгжилтэй яриулаад өгөөч. За. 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 Занаас эхлэж. За. Энэ маань бас нэг хувцас шиг байдаг. Гаражнаас эндээс ингээ орж ирж болдог. Аягүй амар. Бидэд бол хэзээ ч урд хаалгаараа орж ирдэггүй. Гаражаараа ороод ирдэг. Манай гараж жоохон бохир байгаа. Гэхдээ харин гараж арга. Хоёр. Манай гараж нь баахан. Би одоо гараж аймар гоё цэгцтэй гоё болгоно. Энэ зун амжихгүй юм байна. Дараа зунаас. Ямар ч байсан хоёр машинаа тавьчих болдог гаражтай. Гараж нь яг нэг гал тогоотойгоо холбоотой. Яг эндээ орж ирээд бид өөрсдийнхөө юмыг өлгөчдөг. Манай гутлууд бүгдээрээ энд байдаг. Тэгээ яг нөгөө нэг хүү маань манай хүүгийн гутал хамгийн их үнэртдэг нь. Тэгээд бид бас эндээ бас нэг үнэртүүлэгч тэгээ ерөнхийдөө бас дараа нь хэрэглэх юмнуудаа энэ чинь ингэ тавьчихдаг. Манай хүүхдүүдийн буддаг, зурдаг, янз бүрийн юм хийдэг юмнууд нь бас эндээ аягүй байж байна. Тэгээд манайхан энэ юм юм байлээ шүү. Манайхан ер нь энийг аягүй хэрэглэдэг болсон байх гэж таараа би харсан чинь. Энэ тэгээд ийм заавар нь болохоор ийм байдаг шүү. Манайхан шууд ингээ нөө томоор нь аваад өлгөчих юм бол гэнэт ингээд аягүй сэнгэж үнэртэй. Тэр үнэр нь ингээ яванд алга болчдаг. Энэ зааврын дагуу эхний 7 хоног ингээ жоохон гаргаад цухуйлгаад хоёр дахь 7 хоног нь дахиад жоохон гаргаад яг энэ зааврыг харж хэрэглэж байгаарай. Тэгээд хамгийн сүүлд 7 дахь 7 хоног лөө. Which flavor is that? А? Or which smell is it? Энэ үнэр нь болохоор blackberry clove. Энд нь бас би аягүй дуртай. Тэгээд ингэж хэрэглэж байгаарай манайхаан. Тэгэх юм бол аягүй удан тэгээд бас гэнэт ингээд сэнгэж үнэртэхгүй. Тэгээд би ер нь гэрээсээ аягүй гоё үнэр үнэртүүлэх дуртай байхгүй. Яг ингээд орж ирэхээр одоо манай ээж ингээд аймар тэгдэг Америк айлууд бүгдээрээ дандаа гэрээс нэг янз бүрийн гоё гоё үнэртдэг. Тэгээд би нөгөө лаа хэрэглэдэг байж байгаад лаа маань жоохон жоох хүүхдүүдтэй болохоор нөгөө хүүхдүүд маань хүрчих гээд дээрэс нь аягүй амархан дуусчдаг. Тэгээ амархан дуусчдаг аягүй үнэтэй. Тэгээд дээрэс нь агааржуулагч шүршээд хэрэглэхээр аймар муухай ингээ хоолой амар ороод ингээд сэнгэнэ тий арай аягүй муухай тийм. Тэгэхээр тийм дургүй. Ямар ч байсан энийг аягүй хэрэглэж байгаа. Ер нь хэрэглээ нэлээ удаж. Тэгээ аягүй дуртай байгаад байгаа. За тэгээд өөр чинь би ер нь ингээд чочны өрөө мөрөндөө хэрэглэдэг эмэгтэйчүүдтэй эзэгтэй нартаа санал болгоод хэлчих юм уу өөр юу байгаа лээ. Та нар маань асуух юм байвал тэгээд өөрсдөө асуултанд тэгээд асуух байлгүй дээ. Манай энэ доод basement буюу подвал маань дуусгаагүй. Би тэгээд та хоёрт сонирхно гэж бодсон нөгөө яг Америк байрыг барихтаа яг өмнө нь ямар байдгийг. Энэ шал мал нь бол ерөөсөө дуусаагүй. Ингээд доошоо хивс болоод бид хоёр ирэх жилээс мөнгө хурааж байгаад дуусгана гэж бодож байгаа. Ямар ч байсан дуусаагүй. Hey buddy. Тэгээд энэ зүгээр бид эдийн хүүхдүүдийн маань сахилахгүй дэш тоглодог өрөө оруулсан. Бас нөгөө энд булан да. Ийш нь энийг харуулъя бас сонирхон ахаа. Энэ ингэж яаж юм нь ажилладаг одоо Америк айлууд ийм юу н агааржуулагч тэгээ халаалт нь дандаа ийм юугаар ажилладаг. Агааржуулагч. Аа. Тэгээд усыг халаадаг. Энэ агааржуулагч юм уу те? Энэ агааржуулагч нь энэ нь болохоор нөө усаар гэрээ халаадаг, халуун агаар илээж гаргадаг юм. Юу ч арай? Wow, we have waffles. We do. Yeah. Dehumidifier there. We can put a link to that. Аа, humidifier. Ийм Dehumidifier. Dehumidifier. Аяа манай айгу чийгтэй болохоор бидэд ингээд basement-ээ подвалдаа заавал ийм чийгтэй агаарыг сордог юм байх хэрэгтэй юм лээ. Тэгээд бас манайхан дунд те ийм Чикагонд амьдардаг хүмүүс бас basement-тэй basement нь чийгтэй Yeah, our Тийм. pipes and Энүүгээр ингээд сороод ингээд юуг нь гаргаад чийгтэй агаарын сороод энүүгээр гаргадаг юм те. За хүүхэд энэш энэш. It's okay. It's Thanks, okay, Brad. thank you. The train. The train. Зааш. За тэгээд дуусгачихаар энд нь гоё хаалгатай амар болно. Би бас энэ өрөөнөөс жоохон эхлээд айдаг. Миний хүү айж байгаа юм байна ш. Энэ сонирхоод янз бүрийн юм инженер болно хаа манай хөвгүүд ер нь. Энэ энд бид нар ингээд суугаад киногоо үзээд хүүхдүүдэд тоглуулаад сайхан ер нь заваарж болдог өрөө. Хүүхдүүд бол бодон модонтой хамаагүй идэж болдог. Ингээд би ийм бэк болсон. Бэк болсон. Брэнд энэ дээр суугаад бэк болсон. Yeah. Зүгээр суугаад л бэк болдог. Ийм амар гоё. Зүгээр суугаад бэк болчдөг юм шиг гэж манайхаа. Yep. Аа тийм, тэгээд би нөгөө аль энэ жижигхэн мама нараа энэ доор авчирхаараа энэ дотор ингээд тоглолцдог байхгүй. Тэгэхээр манай basement чинь жоохон аюултай юм чинь ийш тийшээ гарч юм өртөхгүй амар. Тэгээ энд манай тоглоомоо тоглоод тоглодог өрөө болгоцсон. Тэгээ энийгээ дуусгачих юм бол энэ нь ингээд нэг унтлахны өрөө болоод тэгээд энэ баруун болон болохоор ванны өрөө болох юм билээ те арай. Аха. Тэгээд одоохондоо бид хоёр зөв юмнуудаа өрөөд нөгөө storage маягаар ашиглчихдаг энэ булангаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө манай монголчин болохоор юу штэ. Ийш тэр уур амьсгалтай. Тийм болохоор байшингуудыг айгу нөгөө цементээр барьдаг байхгүй хараа. Айгу тийм хатуу байна материалаар тоосон моосгоор. Тэгээд энэ Америк байшингууд чинь ингээд модоор босоод ирд юм лээ. Модоор ингэж бариад. Тэгээд модныхын дундуур ийм халаалтыг хийгээд тийм ягаан ийм хөвөн шиг юмнуудтай арай. Мм. Тий. Тэгээд Insulation. Insulation хийгээд. Fiberglass. Тий. Тэгээд ханаа хийгээд тэгээд болоо юм байлээ дээ. Тэгээд энэ тааз мазаа. Жоохон decoration хийсэн. <laughs> Тэгээ байсан. Тэгээ байсан. За. За манай подвалын өрөө бол нэг иймэрхүү байна дөө. Тэр юм хоёр цонхтой. Тэгээд одоо бүгдээрээ дээш явъя даа. There you go. Дээш явлаа. Дээш явлаа. Дээш явлаа. Дээш явлаа. Манай охид өндрөөс амар айдаг байхгүй юу? Дээш явлаа. Энэ ч одоо ингээ гоё дасгал шүү дээ. Дээш дээш. Брэнд бид хоёр байшингаа дөнгөж барьж байхад нөгөө айгүй хэрэг халдаг байсан. Тэгээ шатна амар эвгүүтэй на дуусаагүй байх та. Хөө ингээ унах гээд амар эвгүй. За тэгээд дээд талын өрөө бол ерөнхийдөө дээрээс ингэж харагдана. Хүмүүс заримдаа намайг хаа яаж дээрээс ингэж бичлэг хийгээд идэв гэсэн зүгээр шатнаасаа гараад хийчихдээ. За яг энэ хувцсныхаа өрөө нь юм биш ээ. Хүүхдийнхээ яг унтах яг энэ дээд давхардаа эндээ ингээд хувцас угаадаг өрөө нэг ингээд байж идэв. You turn the light on? Угаагч нь хатаагчтайгаа энэ чинь яг ингээд өрөөний хажууд яг амар юм билээ. Тэгээд ийшээ. Ийшээ ороод манай хоёр хүүхдийн өрөө. Манай Брэд энэ талд нь манай Брэд вагон дуртай. Би бол энэ ханын тэр чигээрээ гоё вагоны хана болгоё гэсэн. Тэгээд ерөөс амжаагүй. Манай Клэр болохоор лусын дагин unicorn тэд нар дуртай. Тэр би энд айгүй дуртай. Энэ манай үеэлийн Клэр бэлэглэсэн бэлэг байхгүй юу? Амар хөөрхөн маастай. Ингээд жоохон охин шаартай ингээд дэлхийн нөгөө нэг бүх гайхамшигт газрууд орно. Тэгснээ oh, the places you will go. Ирээдүйд чиний явах газрууд юм амьдралд чинь ийм гоё юм хүлээж байна гэж байгаа юм шиг санагддаг шүү дээ. Тэгээд манай охин ингээд байх болоо. Unicorn, ийм хөөрхөн unicorn би бас энд бөлгийг тавьсан. Ингэж ярьдаг бичлэг нь би ёстой. Өөрөө хүмүүсийг амар үздэг. Тэгсэн мөртөө өөрөө ингээ яриад хийхээр айгүй эвгүй юм байна. Нэг сонин. За тэгээд эндээс манай урд талын айлууд шууд ингээ харагдана. Манай урд айлууд хөршүүд маань. Манай гадаа эндээс ингэж харагдаж байна. Хоёлаа нэрээ гадаахаа харуулаагүй юм биш таараа. Нөгөө нэг доод давхрын гадаа. Тийм ээ. Дараа нь харуулъя. Оо тийш дээ. Энийг Брентон амар гоё болгосон. Oh Энэ өмнө нь yeah. аймар царай муутай тийм нөгөө нэг хувцасны шүүгээ байсан. Тэ арай. Зургийг энэ We should find a picture of that. зургийг нь харуулчихна. Тэгээ одоо чинь аймар гоё болсон. Би ёстой нээрээ бид хоёр анх брендинг будаад янзлсныхаа дараа ийм нэг одоо нэг ийм юу моодонд ороод байгаа шүү дээ. Гэхдээ орж ирснээ болцсон л хэл та одоо. Гэхдээ хэврээч байж магадгүй нэг ийм хуучирсан мод шиг ингээд ийм маягаар буддаг. Брэнд ингээд будчихсан. Тэгээ би бүр бид хоёр нөгөө дуусгачаад хоёулаа ингээд унтахгүй энийг хараад ямар гоё юм бэ гэж зогсоод байсан тий. Тэгээ бас энэ ширээг хоёулаа будаж янзалсан. Энэ ширээг. Тэгээ би хүүхдүүдийнхээ орнуудыг болохоор энэ Америкт нөгөө нэг ийм хүмүүс garage sale-ний одоо худалдааны тийм онлайн байдаг байхгүй юу? Хэрэглэсэн юмаа дандаа зардаг. Тэгэж авч исэн. Тэгээд брэндийг хүлээж дийлэхгүй би өөрөө ганцаараа орнуудаа бүгдийг нь дээшээ зөөж авчираад угсраад нэг өдөржингөө. Тийм болохоор ийм ийм муу жоохон юу юм бэ? Жоохон тогтворгүй л ороо яг хэлээр таарсан. Хэлээр охин юм чинь гай. Oh, you wanna play? За тэгээд манай хоёр охид гэхдээ эмээг ярьснаас хойш одоо эмээтэйгээ унтаад орон зомдохгүй. Ой надад гарантиг үсрэхээр аймар хөдөлж байсан. Hi. You jump? Грант дөнгөж сэрсэн ааштай юм шүү. Миний дөнгөж сэрсэн ааштай юм тийм ээ. Жоохон уур хүрээд байгаа тийм ээ. Та яах вэ нах. Жоохон хоёр насны синдром хөдлөөд байгаа. За энд нь болохоор эндээ ингээд алхаж авч болдог хувцасны шүүгээ байд юм лээ. Миний хурмын дашмэн Өмсөж. Өмсөж. Хөлөө дүрээд ингээд зогсож болно хаа одоо. Би аймар туранхайсан хуримаа ихтэй. Одоо би гэхдээ өмснө. Миний зорилго би тийм зорьсон байгаа. Хурмынхаа плажинд таарна гэд. Тэгээд энд манай хоёр хүүхэд эндээ ингээд суугаад манай хадам ээжийн хийж өгсөн. Ийм нөгөө дотор нь bean-ээр хийсэн bean bag гэдэг юм лээ. Зүгээр суудаг юм хөөрхөн оёод хийгээд өгсөн. Тэгээд эндээ суугаад ном уншдаг. Би ном уншдаг болон болгоцсон байхгүй. Тэгээд манай хүүхдүүдийн өрөө нэг иймэрхүү байна дөө. Хүүхдүүдийнхээ өрөөнөөс гараад ийшээ зүүн тал руугаа болохоор за энэ өрөө болохоор зүгээр одоогийн байдлаар зүгээр ээж маань байрлаж байгаа өрөө. Ээж маань амардаг. Тэгээд энэ болохоор заримдаа нөгөө өдрийн цагаар миний хардаг хүүхэд маань унтдаг. Ирээдүйдээ Брэдийн ч юм уу Клэрийн өрөө болно. Одоохондоо Брэд Клэр хоёр маань жоохон учраас өрөө хуваагаад байж байгаа. Oh yeah, I did that one too. Ха? I did that one too. Брэнд бас энийг будсан. Yeah. Yay. Oh, Ай yeah. би энэ юунд аягүй дуртай шүү дээ. Энэ дээр ингээд энийг явандаа энэ хэсгийг явандаа аягүй гоё ингээд нөгөө Pinterest-ээс харсан чинь аягүй гоё ингээд будаж мудаад ягаан болгоод гоё цэцэг мэцэгтэй ингээд гоё хүүхдүүд ингээд гоё суугаад ном зам уншдаг гоё хөшүүн мөшүүн энээс нь жоохон унжуулаад охиныхоо өрөөг явандаа энэ болгоно хаа. Тэгээ би охиныхоо өрөөг энэ өрөө болгоё гэхээр энэ өрөөний маань хувцасны шүүгэн аягүй алхдаг биш. Тэгэхээр ийм хаалгатай. Энэ ээж маань юмнууд энэ зүгээр нэг иймэрхүү болохоор бас яах юм бол бүү мэд. За ямар ч гэсэн энэ өрөө маань нэг иймэрхүү. Энийг майхан дотор тоглох уу? Майхан дотор тоглох уу? Гэн майхан. Гүгэн. Надад л тэврүүлээд л явна гэнэ. За тэгээд одоо ерөнхийдөө дуусгах гэж байна дөө. Тийм ч толгой юм олон өрөө байхгүй. Энэ болохоор I got you. яаж байгаа юм. Garbage. За. За энэ өрөө болохоор манай хүүхдүүдийн маань байрны өрөө. Shower. Тэгээд ванн нь тэндээ тэгээд манай гэрт байгаа нэг л ванн нь энэ. Hi. Hi. Hello. Hi. Энэ энэ. Энэ. Alrighty. Тэгээ ванны өрөөнийхөө бас юунд юм юу гэдэм юм бэлээ? Намайг харуулаад байгаа. Ванны өрөөндөө бас юм юутай юмнуудаа хийдэг юм өрөө шиг юмтай. Ай. Цэнцэрэн Аа, манай ээж нэгтний шилнэд. Хэвээ жагссан байж шин. За. За ийшээ болохоор бид хоёрын өрөө. Бид хоёроо бас яг өмнө нь эндээ ингээд алчир малчир юмнуудаа хийчихдэг юм юутай айгу амар. Айгу юуг нь айгу сайн хангаж өгсөн юм шиг байна. Яа нэн одоо харуулд юм уу харуулдаг юм бэлээ амар хөргөжсөн биш. Доторх нь. За манай өрөө. Хүүхдүүд маань аав ээж бичлэг хийх чинь тэр зураг хийчихье гэж зураг хийдэг. arrived out here, so it's more efficient to lure prey. Би маань энэ суугаад ажиллаа хийдэг. Тухайн эндээ бичлэгүүдээ ажлуудаа хийнэ. Wow, what a nice table. Аа, тийм шүү дээ. Брент бас юм ширээг барьсан. Өөрийгөө бас хэлүүлэх гээд "What a nice table" гэдэг нэ. Тэгээ бас энийг хийсэн. Аа, Брент бас энийг хийсэн. Yeah, амар гоё хийсэн. Тэгээд энэ өмнө нь одоо л арилаагүй тхүү арай чи барилаа ярьсан. Yeah. Ээж маань энийг Монголоос авч ирсэн гоё ардар. Аа, тийм шүү дээ. Энийг чи хэн янзлаа? Би янзлаа, чи янзлаа? Чи янзлаа. Аа, тийм шүү дээ. Энэ ширээг би гоё болгосон. Тэгэхээр энийг бас хуучин миний нөгөө хүмүүс юугаа зарж байгаа. Юуг аваад тэгээ ингээд бид будаад янзлсан. Гоё цагаан ширээ ортойгоо хослуулаад. Бутгаар чи ер нь нэг хэсэг айгүй юу байсан шээ. DIY хийдэг байсан шүү дээ. Юмнуудаа айгүй будаа янзлаад ер нь үнэтэй тавилга шинээр нь агшаал юм. Мөнгөний гарц. Дараа нь бүр боломжтой болоод юу юм гэхээс шээ. За, тэгээд ингээд байж байгаа дээшээ бид хоёрын байны өрөө. Хоёр кроваттай, бид хоёр хоёр кроваттай болно гэж аягүй мөрөөддөг байсан. Тийм, мөрөөдөл маань биелээ. Хоёр кроваттай байны өрөө. Байны өрөө маань ийшээ яваад эндээ хувцсны өрөө. Тэгээд л ерөнхийдөө болж явах шив дээ. Yep. Манай хувцсны өрөө. Аягүй гоё уншиж байна хувцсны өрөө гэсэн. За, тэгээд эндээ зүгээр зогсоод ордог дүш шиг шавар шиг юм та. За, та нар маань одоо ингээд яасан яга нэг доо. You said douche. Douche is in Mongolia. Do you know what that means in English? Yes. But Mongolians call it douche. That's funny. Douche. I just douche myself twice. Yeah, I douched myself this morning, and then after I mowed the lawn, I had to douche again. За. Douche means not showering, though. It just нөгөө юу хэлж байгаа. Sprayer? Шүрийг douche. Yeah, the sprayer. That's funny. Оо, тийм шүү дээ. Онцны өрөө маань дээрээ юм сэнстэй болохоор айгүй амар. Зуны халуунд шууд дээрээ сэнс үлээгээд. Give me white. Бас шашны өрөө маань дээрээ сэнстэй. What? You're talking about fan? Yeah. Oh yeah. Okay. Should we do a bye thing? Гадаа юуг харах уу? Нөгөө гадаа гадаа харуулах уу? Backyard? Yeah. Чи намайг ямар ойрхоноос аваад байгаа юм бэ? I'm trying to show the backyard. Гадаа гарч харуулаач. Yeah, this is better from up here. Аа. Yeah. Чи тэгээд монголоор яриад гадаа харуулчихаарай. За, энэ болохоор гадаа. Тэгээ бол. Give me white. Болоо юм уу? Ийм гоё хар хашаануудаар ийм хашаа татуулан Брентон бид хоёр яваан да. Тэгээд доороо балконтой нэг давхартай. Энд нь харагдаж байна. Харагдаж байна те. Манайхан ер нь манай гэрийг ерөнхийдөө мэднэ ах уу. Мэддэг хүмүүс те. Yep. Ерөнхийдөө гэхдээ яг албан ёсоор гэрээ. Ингэж мөрөө хөдөлгдөг байхгүй хүмүүс. Ой, загвар өмсдөг хүмүүс ч угаасаа ингэж мөрөө татахгүй. Ингээд ингээд. Ой, энэ амар дуртай энэ зэ чи. За. Бид нэг иймэрхүү л байна да. Би намайг ганцхан бичихгүй хамтдаа бичээ. Бидэнтэй хамт манай гэрт зочилсан та нарт бүгдээрэнд нь баярлалаа. Тийм, баярлалаа. Клэр одоохон минь явах юм за? We're not gonna go now. We're gonna go at 5. Бид энэний дараа явж кино үзэх гэж байгаа байхгүй юу. Тэгээд манай хүүхдүүд одоо явъя, одоо явъя, одоо явъя гэд. Гуйгаал байна. Nap time. Бичлэгээ дуусгачаад I know it's taking a little while, but we're gonna go. We look so funny. Hmm? We look funny. Бид хоёр яасан муухай. Just because there's so much light. And our Хоёр яг улаан тангууд шиг болчих те нэрээ. Улаан нүртэй. Гэхдээ манайхан бид хоёрыг яаж харагддгийг мэднэ штэ. Hi. За, энэ дээрээ бичлэгээ дуусгая да. Дуусгая да. За. Subscribe хийгээрэй. Yeah, Бид хоёр одоо ч гэсэн санаа хараа да. Өө за, бичлэгээ одоо хийж энээсээ дуусгая. За, дараагийн бичлэгээр уулзъя, тэр баяртай. So bright. So bright. Жаа ийш харах юм уу? Huh? Look that way. Is it? Yeah. Sure. За. It's recording. Сайн байцгаана уу? Bye. Why hi? Huh? Сайн байцгаана уу? No, it's late. All right. Ready? Сайн байцгаана уу? За. Yeah, энэ манай гэр. Энэ манай closet байна. Гоё байна. Сайн байцгаана уу? Honey, let's just do it outside. I feel so awkward starting like that. Let's just like start here. Oh, би өлсөөд байна. Хэдүүл юу идэх вэ? Хоол идэх үү? Хоол халааж идэх үү? Like this. Yeah, that's perfect. Oh, good job. Тийм. Okay. Миний хамбарн дотор нэг юм орчлоо ээж дараа. Mama, let's go now. I'm tired. I'm tired of being here. Би ч гэсэн I'm I'm tired. tired of taking away up. Heat allergies. Can we go? Bye. Аа, ямар худлаа Чигшээ. За. Can Юу чи яа. Би сая баахан ярьсан чи. За.